Пүүшээ. 9 болцсон юм уу? Bye. Йоо, ядарчлаа бүр. За. Okay. Нүүх чи эхэлсэн байх хэрэгтэй. Одоо хараа. Тийм штэ. Энэ хараад 9 цаг өнгөрцөн байна шүү дээ. Утас. За, сайн байцгаана уу? Юуны өмнө хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ яагаад энэхүү хэвлэлийн баг хурлыг зарлж хийж байна вэ гэвэл ерөнхийдөө миний нэр эдгээр муухай хэрэгүүдтэй би ямар ч хамааралгүй гэдгээ нотлох гэж, нэр төрөө цэвэрлэх гэж ирсэн. Харин эсрэгээр тэгээ нүүрсний хэрэг болон тэр ногоон автобустай хамааралтай хүмүүсийн нэрсийг зарлахаар би энд ирсэн байна. Тэгээ яг одоо та бүхний өмнө бүгдийг нь уншиж өгнө. Лайв нэрлэлээ 9 цаг болсон байна. Улсын чухал ажил ярьж байгаа чинь яг гэдэг юм. За, би лайв нэрлэлээ шүү дээ. Одоо юм. За, энэ хэвлэлийн баг хурлыг энэ өрөөд өндөрлөж байна. Баярлалаа. Тэр ч одоо яг дургаж мөнгө төгрөг төлсөн юм уу? Иймэрхүү юмыг шууд ажлын хөтөлбөртөө оруулж байгаа ч тэгвэл амар шүү дээ. 9 цаг болчлоо. Тэгээд би та нарт ярьж ирсэн шүү дээ, тий. Нөгөө өчигдөр бол За, манай Ойлка юу гэж төвчгөр юм Одоо миний нөхөр Баяра намайг оюутан охинтой хуурсан. Намайг штэ. Манай хүн жоохон адуу шүү дээ. Баярагийн Энэ хоёр уул нь өдөр одоо эвлэрч болдоггүй юм ярьж ирсэн. Одоо тэрийг би ингээ өргөжлүүлээд ярих гэж байна. Одоо тэгтээ та нар эхлээд 10,000 гол олчих. 10,000 гол олвол би ингээд ярин заяо тий. Өө. За, 10,000 гол олсон байл. Баяр чи яатсан юм бэ? Очиж тэр Баяраа намайг хураад байгаа байхгүй тий. Өө, тэр Баяраа чи анх орж иржтэй заяо. А би бас гэдэг хувцастай орж ирж исэн банд байхгүй юу да? Банд штэ. Би тэрийг нүцгэн орж ирж яхад те сэп идэл босгоолтой. Айгүй гой залуу болгосон. Гэтэл намайг Хогийн залуу хурж байгаа байхгүй юу, тэр мүү? Одоо те намайг штэ, энэ хараа ингээ намайг хураад байгаа байхгүй юм, заваа амтаа. Юу вэ тэр одоо тэгээд Баяраг Чи Ойлка дундгүй лунтах. Үлгэж гоё юм шүү. Йой, би нэрэн вайныг хүргэлтээр авсан ш нэр нь. Энэ World Wine. Тэр охин нь бүр ингэ дэмждэг топ фэнүүд маань над руу ингэ мессеж ингэ бичиж Баяраа бас лайв хийгээд эхэлсэн шүү дээ, нараа. Бичсэн. Нөгөө. Одоо тэр мэдээлүүд За, бүр бүгдээрээ сонирхолтой. надад байгаа. Би тэр мэдээллүүдийг Чи тийм Баяраа юу? Тийм Ойлка юу? Би чинь Баярагийн. Тэгээ одоо тэр охин нь заяо. Ер нь бол цаа чи их ер нь бол их эвгүй хүн шүү дээ. Хүнтэй их ялгаж ярьсан, намайг чинь зодон, одоо нэр амьдын там Энэ одоо маха идэж амьдарч байгаа. орчин үеийн хүмүүс нь ахуй амьдрал хэрүүл уруулаа хүртэл лайв гэдгээ болоос. Босоод те. Энэ нүдэн улаанаар илдэг нэг заваан хүүхнийх нь л буруу байж штэ. Манай дээрээ Солиорд чи. Яхлаарэ хүүхний буруу байдیں۔ Чамд бас надаас нуусан юм данс манс байгаа юм биш үстэй. Тэрний нэг хичээгээд байгаа юм бол. Юу? Намайг айгуу хичээж байгаа юм манай те. Тэгээд нэг юм болсон юм аа. Би нэг хүнд мөнгө зээлсэн. Тий, мөнгө л зээлсэн ууг нь. Наад Баяраа чи ер нь Өөрөө болдгоо юм шүү. Би ингээ уйлаал хатал ингээл арьс улмал залуурж алж авах гэж байгаа байхгүй юу? Энийн нууцыг би та нарт харуулъя. Тараа. Их чинь одоо энэ тасыг түрхэж байгаа байхгүй юу? Энэ хараа даруухан эзэгтэй гэд энэ айгүй За, гоё. энэ худлаа л гэж байхгүй шүү. Би тэгээд Энэ үлгэр хэрэгтэй тос. Юугаар гэлстэй бүх юмдаа түрхэж. Чи надад маргааш ихтэй энийг авчирч өгнө шүү, мэдв? Энэ өвчлөл чинь байхгүй бол өстой гоё заяа. Өөдгөө амт байгаа зү тэ. Дандаа юм эрэгтэй ингээ буруудыг юу байсан? Эмэгтэй хүн ч гэсэн буруу байдаг байхгүй юу? Үнэхээр лойрч өгөлтэй ер нь. Чи энэ талаар. Мэдээж Баяраа штэ өгш шүү. Ингээ зам мам хийгээд Би бүр нэгдүгээр курс дээр нь барьж авсанд нь үнэхээр их баярлж байгаа байхгүй юу? Одоо би та нарт бүр ингээд нотлогоотой юм яриа заяа. Тэр охин нь санхүү зурдаг нэгдүгээр курс. А тэгэхээр санхүүгийн заяа би судалж байгаа юм байна. Одоо нэг 15 хичээл байдаг гэж бодохоор чон тэр нэг хичээл нэг 3 сая 100 ямар амар юм бэ? Харин мөнгө. Тэр Баяраа ямар юмных нь мөнгө байд юм бэ? Тэр охин. охиныг нь би бүр нэгдүгээр курс байхад нь барьж авсандаа үнэхээр баярлж байгаа. За тэгээгүй байсан бол бүр те тэр 3 4-р курс мөрсгээ бол Хүн чинь бас нэг хүнд мөнгө төгрөг зээлнэ хэрэгтэй үед нь өгнө. Тэгэл одоо аягны хариу өдөртөө ч юм уу те одоо тэр мэрч одоо яг гоо тэгэл ер нь үр зээлээ ингээл өгнө авалцсан тийм одоо байж тээ. Лайл биш үү те. За тэгээд энэ бол жижигхэн мэдээлэл те. Өөр өч төчнөө юм байгаа. Та нар IPTV-гээс орж үзээрэй. IPTV-д орчлол үзээрэй заяа. Яа. Ой, яг гой. Янз. Ой, IPTV-д хэзээ орох хийсэн үү? Өө энэ одоо арайч тий. Гэхдээ ашгаал бодлоо л одоо үзэхгүйгээд яах вэ? Явуулаад. За. Нүүшин чундахгүй юм байна л да. Зугаатай шин болгон тэ. Чи 5900 төгрөг зээлээч. Тэ? 5900 төгрөг зээлээч. Үгүй. Тэгээ IPTV-гаар үзэх юм уу бид нар? Яагаад ингэж идэм бэ? Шал солиот юм. Йоо. Монголын асуудал чи яац юм бэ? Зүгээр ээж болдгоо юм уу? Уун драма тий. Хүн бас нэг залуу нэг лайв хийгээд тах юм чи хардаа. Яна, энэ одоо тэгээд яаж байгаа юм бол? Үхэн би угаасаа би зайлаа манайха бүгдөө ороод энэ өнөөдөр Монгол ирчүүд алга дарам хүнжил байна уу? Алга дарам хүнжил байна уу манайхан шээр ороод.